Сайн мэцүүний хүмүүс сонсогч нараа ингээд очиасаа еврейтэй үл мэдэх подкастын маань дараагийн дугаарт Lemon Press компани хамтран үүсгэн байгуулагч гүйцэтгэх захирал анх хоёр оролцож байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Та бүхэнд бас энэ өдрийн мэнд хүргэе. Үл мэдэх подкастын сонсогчдод өдрийн мэнд хүргэе. За ер нь анх хоёр маань бас яаж одоо нэг мэрэгчлээ сонгож ив тэгээд хэн нөлөөлөв, юу нөлөөлж ив? За миний хувьд бол ер нь багшийн гэр бүлээс гадалтай багш нар байдаг. За манай аав бас өөрөө багш хүмүүс байдаг. За тэгээд баг байхад ер нь илүү одоо математик харж ямаг явуулна гэж математикийн хичээл рүүгээ илүү гүнзгий орж одоо сурсан. За тэгээд энэ хугацаанд бол яг тухайн үед намайг их алах сургуулиуд төгсөж байхад эдийн засгийн мэргэжил бол нэлээд хот болцсон байна. Эдийн засгчаар ажиллахад одоо алдахгүй л гэдэг байлаа шүү дээ. Тэгэхээр сургуулиуд төгсөөд ер нь Монгол Улсын эдийн засгийн сургуульд орсон. За намайг ордог жил буюу одоо 2011 онд юу байсан? Монгол Улсын их сургууль анх удаа liberal arts систем рүү шилжиж байсан. За liberal arts гэдэг нь болохоор эхний 2 жил огт хичээл сонголт одоо мэргэжил сонголтоо хийхгүйгээр дуртай хичээлүүдэд авдаг. Тэгээ 3 дугаар курстэй мэргэжлээ сонгодог байсан. Тэгээд ер нь бол би эдийн засгийн мэргэжлээр сонирхож одоо сургуультай орсон боловч эхний 2 жил яг эдийн засгийн холбоотой, санхүүтэй холбоотой, бизнестэй холбоотой маш олон хичээлүүдийг авсан. Дээд математик ч гэсэн авч ирсэн. Тэгээд 3 дугаар курстэй ер нь эдийн засгаар дагнахаас илүүтэй санхүү бизнес тал руугаа илүү сонирхолтой байна гэж шийдээд бизнес удирдлагын мэргэжил рүү орж ирсэн. За тэгээд бас нэг маш сонирхолтой нэг компаниг үүсгэн байгуулад бас богинохоо хугацаанд чамгүй нэг зүйлийг хийж бүтээсэн гэдгээр нь залуучууд илүү их мэдж байгаа. Lemon Press-ийг ялангуяа уншдаг залуучууд бол энэ дугаарыг сонсож байгаа бас маш сайн мэдж байгаа хаа. Тэгээд миний хувьд ч гэсэн яг нэг хөрөнгө оруулалт тэгээд яг хувьцаа, бонд, coin ч гэх юм уу яг энэ нэг эдийн засаг дээр юу болоод байна гэдэг талаар тэр товчхон хэрнээ шүүрүүгчдээ мэдээлэл өгдөг. Ийм одоо компаниг үүсгэн байгуулсанд бол маш их баярлж байгаа. Тэгээд бахархаж байгаа. Энэ санаа ер нь хаанаас гарваа? Тэгээд хизээ яг энийг за одоо ер нь компани болгоод цааш нь ингээд хөгжүүлъя тий явъя гэд хизээнээс яг энэ ингээд явж эхэлсэн бэ. Танаа нь яаж гарч ив? Энэ талаараа бас хуваалцав. За Lemon Press-ийн хувьд бол хэвлэл мэдээллийн буюу медиа компани байгаа. За үйл ажиллагаагаа явуулаад 1 жил 1 сар болсон байна. 2020 оны 9 сард үүсгэн байгуулагдчих байсан. За миний хувьд бол одоо их сургуулаа эдийн засаг санхүүгийн хичээл аваад тэгтээ бизнес удирдлагын чиглэлээр одоо төгсчөөд худалдаа хөгжлийн банкнд бол анх орж байсан. За автодалагчаар орж байсан. За тухайн үед бол банкны одоо систем яаж явдгийг угаасаа банкнд орно гэдэг чинь өөрөө мөрөдлийн ажил байгаа шүү дээ тий. Тэгээд орсон боловч ер нь банк надад тохирохгүй юм байна гэдэг Unitel Group-ийн контент бодлого төлөлтийн газар гэдэг газар нэгжид орж ажилласан. За тэгээ энд бол ажиллаж байхдаа би ер нь контентын зах зээлийг яг платформыг үзүүлэгч талаас нь харах боломж олдож байгаа юм л та. Та бүхэн мэдж байгаа бол Univision гэдэг охин компанитай. Univision бол контентыг хүргэдэг айгүй том платформ байдаг. Монголын бол одоо хамгийн том медиа контент хэрэглэгчдээс хүргэж байгаа платформын бизнес байна л та. Тэгээ энэ бодлого төлөлт одоо контентын бизнесийг мэдээж одоо том зургаар нь харах хэрэгтэй болно. Гадны жишээнүүдийг харах хэрэгтэй болно. Гэтэл одоо Америкч гэдэг юм уу ер нь бусад том улсуудыг харахаар контентын бизнес гэдэг бол ер нь зардлаа багасгаж илүү синержитэй ажиллаж одоо контентын үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд нэгдэн нийлж идэг юм процесс бол айгүй хурдтай явагдчихсан. За та бүхэн санаж байгаа бол одоо Америкт 5 том контентын компани байгаа шүү дээ. Одоо NBC Universal, Comcast одоо Comcast-ийн харин NBC Universal байдаг. За Walt Disney байна. 21-р зуун Fox байна. CBS байна. Viacom байна. Тэгэхээр компаниуд бол бүгд доороо юм медиа хэрэгслүүдтэй киногооч үйлдвэрлэдэг, контентыг шалгадаг, мэдээг ичвчдэг юм том группүүд болоо явчихж байгаа. За Монголд бас ер нь яг энэ төрлөөр бас контентын медиа группүүд үүсэл явж байгаа юм л та. Та бүхэн мэдж байгаа л одоо News Corporation буюу Bloomberg телевиз, засгийн газрын мэдээ сонин, Forbes сэтгүүлний карьер тийм Монгол контент групп буюу одоо GoGo, Ялоцгийн мэн Мамурч гэдэг юм уу.
нэг групп компани. За media group гэж байгаа. Дотор нь бол NTV за хэд хэдэн сэтгүүлүүд бас байдаг. Orange Entertainment гэх юм уу кино контентын компани байгаа. За Монгол телевиз ч гэсэн одоо групп компани болж явж байна. Тэнгэрлэг media group гэдэг одоо яг үүсгээд явж байна. Тэгэхээр ер нь ийм тренд бол ажиглагдаж байгаа юм л та. Гэхдээ Монголын контентын зах зээлийг ингээд харахаар бизнес модель гэдэг юм байна. Одоо бизнес модель альва бизнес бол дандаа бизнес модельийнхаа дагуу явна. Монголд бол ерөөсөө сурталчилгаа зөнхөлдөг. Одоо 70-80-90-ад оны харьцуулахад бол хүмүүс контентэд мөнгө төлөхөө байсан байна. Тэгэхүүн үед бол сонинд мөнгө төлж мэдээ авдаг байсан бол Монголд одоо мөнгө төлж контент өгөх байсан байх шүү дээ. Тэгэхээр сурталчилгаа гэдэг модель руугаа яваад орчгоор маш хараат болчдөг юм байна. За ялангуяа Монгол үйл ажиллагаа явуулж байгаа медиа компаниуд бүгд стрим одоо томхос санхүүжилт байна. Илүү бизнес гэхээсээ илүүтэй медиа компаниг үүсгэж явж байгаа хүмүүс бол медиа павер гэж хардаг байсан. За тэгэхээр Lemon Press-ийн хувьд ерөөсөө энэ модельээс өөр байя. Бус компани одоо медиа компаниудтай харьцуулахад яг л бизнесийн зарчмаараа ажиллая. Ямар нэг олон нийтийн одоо үзэл бодол ялангуяа улс төртэй мэдээлэл бол бага бай. Ерөөсөө бизнес руугаа чиглэе гэсэн үзэл санаатгаар бол үүсгэн байгуулагдсан. За энэ ч утгаараа манайх улс төрийн ч гэдэг юм уу контентууд гаргахаас илүүтэй бизнесийн хөрөнгө оруулалтын санхүүгийн мэдээллүүдийг бэлтгэж өгдөг байна. За үүсгэн байгуулсан түүх рүүгээ ороход манай хамтран үүсгэн байгуулагч залуу хоёр бол бас Монгол Улсын их сургуулийн эдийн засгийн сургуулийн эдийн засгийн онлын төгссөн залуу байдаг. Бид хоёр яг нэг төгсөлт. За манай хүн бол илүү эдийн засгийн өрсөлдөх судалгааны төв одоо ажиллаад эдийн засгийн мэргэжлэрээ дагнаад явсан. Би бол илүү бизнес чиглэлээр дагнаад явсан. Тэгээ 5 жилийн дараа эргэж уулзаад ер нь одоо хөрөнгөний зах зээл, бизнесийн зах зээлд бол яг залуучуудад хэрэгтэй. Яагаад гэдгийг тайлбарсан мэдээний их сурвалж бол айгүй бага байна. Тэгэхээр энийг нь ер нь гаргаж ирэх хэрэгтэй юм шүү гэж ярьж байна. Эхний хэд хэдэн дугаарууд дээр нэг одоо хувьцааны дансны гингүүд л бид нар 1072 л гэж мэддэг. Энэс шиг ингээд яг хувьцааны данс гэдэг гингүүд бид нар компани хувьцаа худалдаж аав юм байна гэдэг. Тэр дис дараалал нь одоо гаднаас одоо Apple-ийн хувьцаа авах гэж байгаа бол би яг яах ёстой юм гэдэг юм уу ингээд бүх юм ингээд маш ойлгомжгүй байхад ингээд тэрийг ингээд айгүй цэгцтэй тэгээд яг step by step гэдэг шиг ингээд гаргаад ирсэн нь бол таалагдчихсэн л да. Түүчээлж салхийг хагалж ер нь бол ингэж бас гоё мэдээллийн чиглэл гарч ирсэн бас айгүйх баярлсан. Тэгээд буцаад нөгөө яриалуугаа ороход ер нь нөгөө нэг энэ чиглэлээр ингээд ажиллахад яг ийм ур чадваруудыг шаардна гэвэл ер нь яг ямар ур чадваруудыг шаардах вэ? Ямар ур чадваруудыг нэрлэх вэ? За Lemon Press-ийн чиглэлээр ажиллахад уу? Ер нь Lemon Press-ийн одоо нэг яг чиглэлээр ажиллахад давхар бас нэг яг энэ мэргэжлийг эзэн бизнес удирдлага төгссөн хүний хувьд одоо жишээлбэл чи нэг ийм чадвартай байхгүй бол яг ажил дээр гараад яг ийм чадвар угаад чамаас шаарддаг юм аа. Тэгэхээр эртхэн эндээ нэг өөрийгөө бэлдэх хэрэгтэй байгаа юм аа. Гэвэл Lemon Press-ийн хувьд бол хэвлэл мэдээллийн компани гэдэг утгаараа мэдээж одоо хэвлэл мэдээллийн салбар руугаа ингээ харьцуулагдчихж байгаа. Тэгэхээр сэтгүүлч мэргэжилтэй хүн гэдэг нь өөрөө хөрөнгө оруулалт бизнес болоо явж байгаа. Ялцчгүй бизнесийн эдийн засгийн сайн ойлголттой болох шаардлага гараад ирж байна. Тэгэхээр бид хэдийн хувьд одоо Lemon Press дээр бол аль болох эдийн засгийн санхүүгийн одоо бэкграундтай мэргэжилтэй хүмүүс хайр хийх зорж байгаа. Тэгэхээр яг Lemon Press-ийн хувьд одоо ороод ажилланаа. Lemon Press-ийг илүү ирээдүйд одоо томруулнаа гэж харж ивэл яг санхүүгийн эдийн засгийн суурь ойлголтууд сайн байх шаардлагатай бол явчихж байгаа. Их тийм зүйл байгаа. Гэхдээ миний хувьд бол одоо бизнесийн удирдлагаар төгсчүүд одоо юу яриад байгаа юм бэ гэж харахад мэдээж медиа компаниг бизнес талаас нь харах шаардлагатай болчихж байгаа байхгүй. Одоо альва компани орлогоо нэмэгдүүлж явах хэрэгтэй. Маш одоо үр дүнтэй бүтээмж өндөр ажиллаж явах хэрэгтэй. Тэгэхээр медиа бизнес юу нь яаж явдсан бэ гэдгийг сайн ойлгох хэрэгтэй юм шиг санагдсан. Тэгээд бид хэдийн хувьд бол илүү одоо гадны медиа компаниудын бүтцээр гадны медиа компаниудын одоо тайлтай ажлынх нь албан тушаалын хүртэл илүү гадны компаниудыг бол жишгэлж хардаг. За жишээ нь хэд writer гэдэг ажлын байр байхгүй. Монголд бол journalist буюу одоо сэтгүүлч гэж орчуулагдаад байдаг. Бид хэдийн хувьд бол одоо гадны компаниудыг ялангуяа бизнесийн медиа компаниудыг харахад writer буюу одоо яг тухайн сэдвэрээ бичдэг
үнийг хэлээд байгаа юм л та. Илүү одоо шинжилж бичдэг. Тэгэхээр BTT-ийг сэтгүүлч гэдэг тайтл байхаас илүүтэй business writer, financial writer гэж яг одоо салбар мэргэжсэн бичдэг хүмүүсүүдийг одоо сургаад хөгжүүлээд явж байгаа. Одоо сэтгүүл зүүн мэргэжилтэйхээс илүүтэй санхүүгийн чиглэлээр ч байгаа одоо санхүү эдийн засгийн background ч тийм хүмүүсүүдийг хайр хийхийг илүү зорж байгаа. Тэгэхээр одоо нэг яг мэргэжлийн талаасаа гэх юм бол одоо нэг яг ажил дээр хараад би нэг ийм чадварыг нэг эзэмшсэн байсан бол улан энийг энэ хэмжээнд хийх байсан да гэвэл чадварууд байгаа шүү дээ. За илүү их нэг судалгаа анализ талдаа өөрийнхөө чадварыг хөгжүүлсэн бол энэ дээр арай илүү нэг ахиц дэвшилтэй хурдтай юмнуудыг хийх боломжтой байсан юм байна да. Энийг сурцсан бол гэд тэгж байгаа шүү дээ. Тэгэхээр нэг залуучуудад яг ийм ур чадварууд бас нэг өөрт чи хэрэг болоод идэв шүү гэд нийтлэгээрээ тий. Яг заавал нэг юу гэхгүйгээр нийтлэгээрээ нэг иймэрхүү ур чадварууд юу н одоо шаардаад байна. Тэгээд ирээдүйд шаардах юм шиг байна ч гэх юм уу. Талаар хуваалцвал. За миний хувьд бол ер нь нийт тэргуунд хэвлэл мэдээллийн боловсрол буюу media literacy гэдэг ур чадвар залуучуудад маш дутагдж байгаа юм шиг санагддаг. Тэр нь юу хэлээд байгаа вэ гэхээр ерөөсөө л хүн өдөр тутмынхаа амьдралд үзэж байгаа, харж байгаа мэдээллүүдийнхаа үнэн болон одоо худлаа эсхийг ингэж шүүх чадвар л байна л да. Одоо literacy буюу энэ өгчөөрөө бичиг хүслэг тайлагдалт гэсэн үг шүү дээ. Тэгэхээр media literacy гэдэг нь ерөөсөө уншиж байгаа, харж байгаа мэдээллийнхаа үнэн зөвийг шүүж чаддаг одоо боловсролыг хэлээд байгаа юм л да. Тэнгүүд яг одоо монголчуудын ялангуяа залуучууд ч гэлтгүй ер нь монголчуудын хэл мэдээллийн боловсролыг харахаар ерөөсөө харсан болгондоо итгэдэг. За тэр мэдээ ер нь хэр үнэн зөв бэ гэдгийг ингэж шүүж чаддгүй бол явчих юм байна. Тэгэхээр media literacy-тэй мэрэгчлээ хүн бол ерөөсөө тухайн уншиж байгаа зүйлийг хэр үнэн юм бэ гэдгийг хэд хэдэн зүйл хараад мэдчих болж байна. За ер нь энэ их сурвалж нь юу? За хин гэдэг хүн бичсэн байна. Доор нь ямар комментүүд бичигдсэн байна гэдэг юм те. Тэгэхээр энэ media literacy сайтай мэрэгчлэн оюутан залуучууд бол хамгийн сайн их сурвалжуудыг олж уншиж чаддаг болдог. За тэр нь монгол хэл дээр байна уу, англи хэл дээр ялгаагүй уншиж байгаа мэдээлэл маань ер нь үнэн юм уу, буруу юм уу, одоо хэр одоо ортой статистиктэй гэдгийг мэддэг болчих жоох. Миний хувьд бол энэ баг англи хэлний чадвараас ч илүү чухал байгаад байгаа. Тэгэхээр энэ чадварыг бас суулгамаар. За хоёрдугаарт нь санхүүгийн боловсрол гэж одоо ярьж байгаа financial literacy тийм. За financial literacy гэдэг нь ер нь мөнгөө санхүүгээ яаж зарцуулт юм бэ гэдгийг залуучууд айгүй сайн ойлгох хэрэгтэй байна. За миний хувьд бол одоо жиргэл нэг одоо хайлаас ингээл гаралтай сургуультаа сураал ажиллажлаа хийгээл явж байгаа. Цалин бүлүүний ингээл асуудал мэдээж орж ирж байгаа. Тэнгүүд санхүүгийн боловсролтой хүн хичнээн төгрөгийн цалинтай байсан олж авч байгаа одоо орж ирж байгаа орлогоо зөв зарцуулж чаддаг болж байгаа юм. Энэ байхгүйгээс болоод манай залуучууд одоо айгүй их зээл авдаг болж байна. Бага цалинтай хэрнээ айгүй өндөр амьдралын юм маягтай. Одоо ердөө 600 сая төгрөгийн цалинтай хүн iPhone 12 Pro бариад ах чинь юм бол бодохгүй юм л та. Тэгэхээр ер нь энэ хоёр чадвараа сайжруулах хэрэгтэй байна гэсэн нийтийн зүйл байгаа. Тэгээд Lemon Press-ийн хувьд бол хэвлэл мэдээллийн боловсрол болон санхүүгийн боловсролыг аль нь төвлөрч ажилладаг. Бид дандаа их сурвалжтай мэдээлэл гаргадаг. Гаргаж байгаа статистик топ баримтуудыг их сурвалжийн байнга дуртай хичээдэг. За нөгөөтэйгөр санхүүгийн болон бизнесийн мэдээг ойлгомжтой байдлаар хүргэхийг зорддог. Тэгэхээр Lemon Press-ийг хийж байгаа шалтгаан маань миний бас энэ хоёр чадварыг одоо суулгах хүсэлтэй маань холбоотой хэлэлээ явчихж байгаа юм л та. Ер нь нэг энэ чиглэлээр ажиллахын одоо нэг сайхан болон одоо нэг хэцүү тал нь юу вэ? Миний хувьд бол медиа салбарт яг ажиллаж эхлээд 1 жил 1 сарыг өнгөрүүлж байна. Өмнө нь бол илүү платформ талаас нь ажиллаж байгаас учраас яг медиа салбар гэж бол хэлэхгүй. Lemon Press-ийг ажиллуулж авах хугацаанд хамгийн түрүүнд ажиглагдсан зүйл бол ер нь хэвлэл мэдээллийн салбарын эдийн засгийн байдал бол айгүй хүндэл байдгийг байна л та. Тэгэхээр энийгээ дагаад одоо юу гэсэн үг вэ гэхээр яг деталь руу ороход бол сэтгүүлчд маш бага цалин авч байна. Маш бага цалин авах гэдэг утгаараа гаргаж байгаа бүтээгдэхүүн нийтлэл контентуудын чанар буурч байна. За мэдээж бага цалинтай сэтгүүлч орлогоо нэмэгдүүлэхийн тулд худал мэдээлэл бичих шаардлагатай болж байна тийм. Та бүхэн одоо энэ үгийг сонссол троллууд гэж яриад байдаг тийм. Эсвэл одоо
зохион байгуулалттай мэдээллүүд явдаг шүү дээ. Тэгээ энийг бол сэтгүүлчнэр хийгээд байгаа шалтгаан нь орлогоо нэмэгдүүлэх гэж үзээд байгаа гэдэг асуудал байна. Тэгэхээр орлого багтай сэтгүүлчнэр орлогоо нэмэгдүүлэхийн тулд стандартад нийцэхгүй ч гэдэг юм уу буруу замаар л одоо ажиллах болчихдг юм байлээ. Тэгээ медиа салбарын маш олон сэтгүүлчнэр одоо салбарын хүмүүстэй ингээл уулзаал явж байгаа юм л да. Тэгээ хамгийн түрүүнд энэ хэвлэл мэдээллийн салбарын эдийн засгийн байдал нь өөр аягүй болцсон юм байна гэж ажилласан. За тэгээ ер нь медиа салбарыг ингээд том зургаар нь харахад бол жилд нэг 35 тэрбум төгрөгийн зах зээл байна гэдэг байна. Энэ бол одоо маш жижиг зах зээл байгаа юм л да. Одоо нөгөө үрс одоо шидийн том зах зээл одоо ажил жуулчлалтай хүртэл харьцуулахад аягүй жижигхэн зах зээл учраас эдийн засгийн байдал бол аягүй хүн юм байна. Энэ ч утгаараа медиа бизнес эхлүүлээд явъя гэхээр амархан одоо өсөлтөд холбогдож байдаг ч гэдэг юм уу тий. Амархан одоо олон нүдэнд л өртдөг юм байлээ. Тэгэхээр ийм чаленж бол юм байгаа юм байлээ. Тэгэхээр манай хувьд бол яг их мэдээллийн эдийн засгийг яаж шийдэе гэж бодоод байгаа гэхээр яваандаа 2023 оноос ч юм төлбөртэй контент гаргадаг тийм. Төлбөртэй контент гаргахын тулд контентынхаа чанарыг сайжруулдаг, яг багийнхаа чадвар бидлэгрүүл хөрөнгө оруулдаг, илүү Lemon Press урт хугацаанд ажиллах сонирхолтой хүмүүсүүдийг бэлтгэх гэж хараад байна. Тэгвэл нөгөө нэг мэрэгчлэрээ ингээд ажиллаж явах үеийн хэрэгжүүлсэн сайн туршлага гэвэл за би бол ер нь яг миний одоо ажиллах арга барил бол яг анх Unitel Group-д орол сууж байгаа юм л та. Unitel Group-ийн хувьд бол MCS компани охин компани гэдэг утгаараа соёлын хувьд яг маш одоо өндөр түвшинд хөгжсөн яг л merit based буюу чадвараараа дэвшилдэг team системийг сурсан байна. Гэхдээ мэдээж нөгөө том group компани corporate зарчим гэдэг утгаараа зарим системүүд бол мэдээж илүү уламжлалт системээр явж байгаа. За наадзах нь бол одоо менежертэйгээ уулзах гэдэг юм тий. Монголд ч нэг team соёл байгаа гэдэг шүү дээ. Яг менежертайгаа уулзах цагийг бол яг алтман ёсоор гаргадаггүй гэх юм уу. Тэнгүүд гадны компаниудыг харахаар одоо Silicon Valley ч гэдэг юм уу, технологийн компаниудыг харахаар one on one time гэж аягүй их байдаг. Удирдлага нь шууд удирдлагад хариалагдаж байгаа хүнтэйгээ тулж ярьдаг. За тэгээд one on one хийснээрээ тэр хоёр хүн хоёулаа бие биендээ юу болоод байгаа юу болохгүй байгаа гэдгийг уулзах боломжийг олгочихж байгаа байхгүй. Одоо one on one time-ыг би бол өөрийнхөө багт байдаг хүмүүстэй банк хийдэг. Тэгэхээр хүмүүсүүд маш их удирдлагатай ажилладаг хүмүүстэй банк one on one time хийдэг байхгүй. Тэгэхээр энэ бол яг уламжлалт компаниуд төр нэг тэгж ажиглагтаад байдаг юм шиг санагддаг. За нөгөө тэгүр болохоор яг бид хэд одоо жижиг компани 14 хүний үйл ажиллагаатай явж байна. Гэхдээ нэг тийм зүйл байд юм билээ. Удирдлага бол нэг хүний одоо attention өгөх чадах, анхаарал төвлөрүүлж чадах хүн бол ерөөсөд 7-8 байдаг гинэ. Тийм ч учраас 14 хүнтэй компанийн хувьд бол ер нь дор хаяж нэг 2-3 менежер гарах хэрэгтэй болол явчихж байгаа юм л да. Би ч одоо ажил дээр ингээл манай нэг хүн одоо бид хоёр баг яриаггүй ингээл 7-8 хандсан байгаа байхгүй. Би өөрөө ч тэрийг анзаараагүй. Тэгэхээр бид хэдийн хувьд бол daily scrum meeting буюу одоо өдөр болгон 10 цагийн үед бүх багийн хүмүүс маань бие биендээ апдейт хуваалцдаг. За би өчигдөр ер нь юу дээр ажиллаваа. Өнөөдөр ер нь юун дээр ажиллах гэж байна. Надад ер нь ямар асуудал тулгараад байна гэдэг 3 форматаар өглөө болгон 10 цагаас манай багийн гол хүмүүсүүд бие биентэйгээ мэдээлэл хуваалцчихдаг. Тийм үү? Тэрний давуу тал нь бол би өдөр хүмүүстэй ярихгүйгээр гэхдээ айгүй асуудал нь юу болох гэдгийг ойлгох боломж гарт юм бил. Тэгэл медиа компани дээр бол ер нь тийм модельээр ажиллаж үзэж байгааг үр дүнтэй санагдсан. Нөгөө нэг ажиллаж байх үед нэг тулгаддаг байсан түгээмэл бэрхшээл гэвэл одоо яг юу хуваалцах вэ? Тэр бэрхшээлүүдээс яг юу гэж суралцсан бэ? За Lemon Press-ийн хувьд бол яг одоо манай хамтран үүсгэн байгуулагч Золоо Эрвэт хоёрын хувьд бол контентын чанарт бол байнга анхаарахыг хичээдэг. За манай одоо компанийн үн цэнд байдаг нэг өгүүлбэр нь үргэлж дэлхийн стандартад нийцсэн контент гаргах хэрэгтэй. Always write the world standard content гэдэг өгүүлбэр байдаг байхгүй. За тэр нь юу гэсэн үг вэ гэхээр хэвлэл мэдээллийн бусад компаниуд ямар ч системээр ажилладаг бай, ямар ч төрлөөр контент бичдэг. Битэд бол бусад дэлхийн дээр амжилттай үйл ажиллагаа явуулж байгаа медиа компаниудын стандарт руу үргэлж тийм үйл шүү. Тэдний төвшөнд бичиж шүү гэж зорддог. За тэгэхээр энэ нь юу гэсэн үг вэ гэдээ ингээ харахаар бол
дандаа их сурвалжтай контент бичих хэрэгтэй. За хэрвээ товчилж болох санаа байх юм бол айгүй товч бичих хэрэгтэй. За мөн тухайн сэдв рүүгээ гүнзгий орох хэрэгтэй гэж одоо шаарддаг. Энэ юу гэсэн үг вэ гэхээр бусад медиа компаниудыг ингээл харахаар хэдий 4 сэтгүүлчтэй медиа компани ирнэ. Одоо баахан сэдвэрч таг. Улс төр, эдийн засаг, одоо бизнес, спорт, entertainment те. За мэдээж нэг ярилцлага юм бол ингээл ямар ч медиа сайт руу ороход ер нь нэг юм 10 минут байдаг шүү дээ те. Манай хувьд болохоор бүгд л яг бизнесийн болон хөрөнгө оруулалтын хэмжээлийг мэрэгшиж сэдв рүүгээ бүр гүн орохыг шаарддаг. Тэрүүгээрээ бас айгу өөр даваа талтай байдаг л гэж бодоод байдаг л та. Тэрийг айгу пуш хийхийг зорддог. Ер нь нөгөө нэг карьер гэдгийг юу гэж ойлгодог вэ? Тэгээд карьераа ер нь төлөвлөх хэрэгтэй юу? Хэрвээ та төлөвлөдөг бол ер нь хэдэн жилээр төлөвлөдөг вэ? За мэдээж ер нь миний энэ одоо ажил маань ямар үр дүнд аваачих юм бол доо би ер нь одоо тэр хүрэх гээд байгаа үр дүнд ямар хуу хэлбэрээр оролцож байгаа вэ гэдгийг ойлгох хэсэг байх л та. За би бол хувьдаа нэг тийм айхтар олон жилээр нь ч гэдэг юм уу 5-10 жилээр ч гэдэг юм уу айхтар төлөвлөд байдаггүй. Яг Lemon Press гэдэг компани хаа очиж хүрэх юм бэ гэдэг зорилт руугаа айгүй ордог. Тэгээд миний одоо төсөөлж байгаагаар одоо залуу бит хоёрын зорж байгаагаар бол 5 жилийн дараа Америкт Bloomberg, одоо Англид Economist, Японд Japan Times, Катарт Al Jazeera гэдэг шиг яг л тухайн улсыг айгүй сайн төлөөлж чадах медиа сууг байгаасаа гэж хүсэж байна. Тэгэхээр магадгүй миний карьерийн хувьд бол 5 жилийн дараа гэхэд Lemon Press-ийг тэр хэмжээнд очихтол нь сайн хөгжүүлчих гэсэн байх хэрэгтэй болж байна. За тэгэхээр тэр хэмжээнд одоо сайн хөгжсөн байх хэрэгтэй болж байна. Илүү сайн мэрэгсэн байх хэрэгтэй гэж хараад байгаа юм л та. За магадгүй одоо corporate компанид ажилладаг хүний хувьд бол миний хариуцж байгаа ажил ер нь нэг ямар үр дүн өгөх юм бол зах зээл ямар эерэг үр дүн авчрах вэ гэдэгт айгүй сайн төвлөрөх хэрэгтэй байх. Ер нь тэгээ хүн чинь нөгөө би ер нь нийгэмдээ ямар бүтээмж бий болгох чинь ямар бүтээгдэхүүн үйлдвэрлэж гаргаж ийн гэдгээс л тэр карьерийн утга учирыг айгүй сайн карьерийн утга учир ер нь айгүй ойлгомжтой болдог юм шиг санагддаг. Тэгвэл нөгөө нэг анх ус ажлын гараагаа ханаас эхэлчихээ. Тэгээд би хүртэлх одоо яагаад одоо нөгөө нэг стартап тий компани ингээ нөгөө байгуулах болов тэр сэтлэр нь ханаас бас нөгөө үүссэн бэ гэдэг ажлын туршлага бас хуваалцаач гэж хүсэж байна. За миний хувьд бол Unitel Group-т яг мэрэгчлэнээр орж ажлын гараагаа ингээ эхэлсэн байна. За энэ тухайн компанид ер нь 5 орчим жил ажилласан. За яагаад ер нь өөрийн компанийг үүсгэн байгуулад ингээ медиа салбараар явах болсон бэ гэхээр ер нь бол угаасаа Unitel багтаа медиа салбарыг хөгжүүлэх гадны болон дотоодын одоо медиа салбарыг бол нэлээд том зургаар харах боломжууд бол олдож байсан. За хоёрдугаарт нь миний хувьд өөрөө яг ийм хөрөнгө оруулалт ч гэдэг юм уу хөрөнгөний зах зээлийг бас айгүй сонирхож судалдаг байсан. Эдийн засгийн номнуудад айгүй унших дуртай байсан. Энэ ч утгаараа гадны зах зээлүүд ер нь ямар үед ингээд айгүй сайн хөгжиж байгаа юм бэ гэдгийг харж байгаа байхгүй. Нөгөөдөл ерөөсө капитализм айгүй сайн хөгжсөн. Тэрний үс үгээр хөрөнгөний зах зээл нь айгүй сайн хөгжсөн. Компаниуд одоо шинээр гарч байгаа бүтээгдэхүүн гаргаж байгаа залуучууд ерөөсөө зах зээлээс хөрөнгө оруулалт татаал ямар нэгэн зээлийн хүү эсвэл шидэм дарамт шахалтгүйгээр бүтээгдэхүүн рүүгээ анхаарлаа хандуулаад инновац хийгээл явчихж байгаа байхгүй. Энэ ч утгаараа Америкт бол одоо айгүй том компаниуд ингээл хүсэл гарч байгаа л та. Тэгвэл Монголыг харахаар бол хөрөнгөний зах зээл төдийлөн хөгжөөгүй байна. Хөрөнгөний зах зээлийг юу яаж хөгжүүлж болох юм бэ гэж айгүй судалж харсан. Тэгээ ер нь бол нэг юм 3 асуудал байгаа юм шиг санагдаад байна. Эхнийх нь дэд бүтц байна. За хоёрдугаарх нь бол компани засаглал байна. Гуравдугаарх нь одоо олон нийтийн санхүүгийн боловсрол. За дэд бүтцийн хувьд бол мэдээж томчуудыг хийх ажил те. Одоо хөрөнгөний бие ирчиж гэдэг юм уу, бодлого төлөлтөн дээр ажиллаж байгаа хүмүүсүүдийн хийх ёстой зүйл болчих. За компани засаглал бол мэдээж компаниг олон жил удирдах явж байгаа удирдлагуудын гарах ёстой шийдвэр болчих юм. Санхүүгийн боловсрол буюу энэ 3 дахь хүчин зүйл дээр анх 2 золоо 2 гэдэг 2 хүн ер нь импакт гаргаж болох юм байна. Яг өнөөдрөөс бат дээр үр дүнгээ өгсөн ажил хийж болох юм байна гэд Lemon Press-ийг эхлүүлсэн байхгүй. Тэгэхээр ер нь бол яаж одоо би хүрмээр байгаа зорилт тэрний мөрөөдөл хөрөнгөний зах зээлийг Монголд хөгжүүлэх гэдэг зүйл хамгийн хурднаар эхэлж болох замыг л сонгосон. Магадгүй би
нэг буюу одоо дид бүтцийг нь засмаар байна гэсэн бол магадгүй төрийн байгууллагт орж ажил хийх байсан баг. Болын хөрөнгийн бирж ажилд орох байсан баг. За эсвэл компани засаглал руу орно гэх юм бол одоо байгаа газараа тий тухайд Unitel Group-тэй маш олон жил ажиллаад компани одоо удирдлагын түвшинд очиод энэ зүйлд хөл нэмрээ оруулж болох байсан баг. Гэхдээ 3 дахь буюу санхүүгийн боловсролыг нэмэгдүүлэх зам нь хамгийн дөт, хамгийн хурдтай, хамгийн одоо байгаа өөрийнхөө чадвар мэрэгжил туршлага дээр хангалттай түвшинд ажиллаж чадах юм байна гэж бодоод 3 дахь зам гаргал гэж байна л да. Тэгэхээр ер нь бол Lemon Press эхлэхээс өмнө нэлээд ботсон. Тэгээ энэ санаагаа бол би ингээд хараадсэн чи ер нь баг 2-3 жил ботсон юм байлээ. Тэгэл банк судлаад ер нь ямар хөө байдлаар хийж болох юм те. Судалж явсараад яг 2020 оны 9 сард компани үүсгэн байгуулъя гэдэг. Тэгээ Lemon Press айгуу сонирхолтой. Золоо өртөө ерөөсөө 8 сард уулзаал баг 3-7 хоногийн өмнө анхныхаа төхөөлийг бичиж гаргасан. Тэгээ айхтар өндөр бас зардал болоогүй. Ерөөсөө шууд хэлэх боломжтой байсан гэдгээрээ давталтай байсан. Нэг сайн дурын ажлыг юу гэж боддог вэ? Сайн дурын ажлыг нь хийх ёстой юм. Үйл дээр ямар байр суурьтай байдаг вэ? Ямар үзэл бодолтой байдаг вэ? За сайн дурын ажил буюу одоо энэ community гэж яриад байгаа тийм community service бол мэрэгчлэтнүүдийн хувьд, бизнес мэрэгчлэтнүүдийн хувьд, удирдлагуудын хувьд ч гэсэн заавал хийх ёстой зүйл гэж боддог. За миний хувьд болохоор Эрдэмт гэх төрийн бас байгууллагт бас гишүүнээр ороод одоо 4 жил хагас сэртэй болсон байна. За Эрдэмтийн хувьд болохоор боловсролын салбарт үйл ажиллагаа явуулдаг төрийн бас байгууллага юм л да. Тэгээд төрийн бас байгууллагаар дамжаад айгүйх танилууттай болно. Айгүй ажил дээр ажиллаж байгаагаасаа илүүтэй өөр салбарын хүмүүстэй танилцах боломж гарч одоо харах хүрээгээ тэлнэх юм үү те. Тэр боломжийг олгодог гэж боддог. За би одоо ч ер нь ажлын бус цагаараа ямар одоо нийгэмдээ хэрэгтэй хаана community хөгжиж чинь тийшээ очиж хөв нэмрээ оруулахыг айгүйх хүсэж зорддог. Тэгэхээр залуучуудтай мэрэгчлэнүүдтэй хандаж хэлэхэд заавал ажлын бус цагаараа сайн дурын ажлыг хийх хэрэгтэй шүү. Тэгжиж одоо хүрээлэлээ тэлнэ илүү өөр өнцгөөс асуудлуудыг хардаг болно гэж зөвлөмөр байна. Хамгийн сүүлд асуудаг асуулт маань болохоор Эрдэнэ Монгол үг гээд сэтгэлд үлдсэн аав ээж өвөө эмээгээс ч тийм үлдсэн тийм ховор нэндан үгүй бол хуваалцаач гэсэн бэ. Тэр нь ямар утгатай байсан бэ? За би нэг ховор нэндан үг хэсгээр мэдэхгүй байна. Гэхдээ манай эмээ бол айгүй би чи эмээтэйгээ хоёулаа өссөн л хүн байгаа юм л да. Тэгээд байнга зөвлөдөг зүйл нь ерөөсөө хүмүүстэй айгүй найрсаг хандж байгаарай, найрсаг харилцаатай байгаарай л гэж зөвлөдөг. Тэгээд нэг тийм айхтар уран цэцэн үгч биш юм шиг хэрнээ яг ялангуяа над чиг медиа салбарт ажиллаж байгаа хүний хувьд бол эцсийн дүндээ одоо бүх хүмүүстэй л айгүй найрсаг хандчихж одоо ажил явуулсан байна л гэдгийг үсэн ойлгосон. Яагаад тэгэхээр медиа салбарын хувьд бол салбарын бүх салбарын хүмүүстэй хамтарч ажиллах шаардлагатай болно. Тэгэхээр найрсаг байгаарай л гэж гэдэг үг л хамгийн түрүүнд санаад орж байна да. За бас нэг юм асуумаар санаж яг нэг хэрвээ хариулах боломжтой бол нэг хариулаарай гэж хүсэж байна. Ер нь Lemon Press одоо ингээ мэйлээр ингээд нэг юунууд нэрээд байгаа шүү дээ. Дугаарууд ирж байгаа, нийтлэлүүд ирж байгаа. Энэ тааштай яг яана гэж ер нь төлөвлөж ийн вэ? Тэгээд мэдээллүүд нь ер нь ингээд мэйлээр ирсээр байх уу? Эсвэл арай өөр нэг чиглэлд юм бас бодож гин үү? Хэрэг хуваалцж болох бол тий. Тэгээд дуртай хуваалцсан. За Lemon Press-ийн хувьд бол одоо бид хэдийн хувьд яг компаниг үүсгэн байгуулад одоо бизнесийнхаа циклээр бол эхний циклээ буюу одоо компани үүсэх үйл ажиллагаагаа одоо хэвийн одоо үйл ажиллагаагаа докторжуулах процессыг бол сайн давсан гэж бодож байгаа. За энэ юу гэсэн үг вэ гэхээр хамгийн түрүүнд бол бид имэйл төхөмлөөр гаргая гэсэн маш зардал багтаагаар имэйл уншдаг хүмүүсүүд рүү контент өгөх байдлаар ингээд ажилласан. За одоо бол илүү өрсөлдөлийн үе ирж байгаа гэж харж байгаа. Энэ ч утгаараа бид зөвхөн имэйл тохиомл хийхгүйгээр бусад суугуудыг бол аягүй сайн судалж байгаа. За зөвхөн имэйлээр мэдээж одоо мэдээлэл маань хүрдэхээр хүрнэ. Имэйлээр хүрсэн контентоо аудио сууг, видео суугаар заавал хүргэх хэрэгтэй байна гэж бодож байгаа. Угаасаа имэйл ашиглаж байгаа хүмүүсүүд бол Монголд
ховрлоо юм л да. Одоо өдөр тутмын ажил гэж бидний хувьд ч хөрөнгөний зах зээлийг хөгжүүлнэ, хүчлийг хурцсахна, мэдээлэл одоо аль болох олон хүнд хүргэмээр байна. Тэгэхээр видео аудио контент руу бол орохоос өөр аргагүй болж байгаа. За энэ ч утгаараа бидэд подкаст, видео контентууд бол гаргаад эхэлж байгаа. За цаашдаа бол түрүүн миний хэлсэнчлэн Монголыг төлөөлж чадах медиа компани байна гэдэг утгаараа англи хэл дээр бас мэдээлэл гаргах зорилготой ажиллаж байна. За яг л одоо гадны магадгүй Нью-Йоркт байдаг гадаад залуу Монголд хөрөнгө оруулахаар байна тийм. Монголын уул уурхай хариуч гэх юм ямар нэгэн салбарт хөрөнгө оруулахаар бол тухайн салбараа судалж эхлэв шүү дээ. Тэгэхээр тэдгээр хүмүүс зориулсан англи хэл дээрх Монголын бизнесийн орчны талаар тойролдог имэйл төгмөл бас сууг нэ гэж зорж ажиллаж байна. За нэмээд бас яг уламжлалт сургууль руу бас орох хэрэгтэй байна л да. Би тэтгэвд одоо уламжлалт гэдэг нь телевиз сонин сэтгүүл FM болоо явчихж байгаа. Тэгэхээр бидэд бол одоо FM-тэй бол хамтарч ажиллаж байгаа. 97.2 гэдэг FM-тэй хамтраад өөрсдийнхөө подкастыг бас FM-ээр гаргаж гаргадаг болж байна. Сэтгүүлийн судалгааны ажил руу бас орсон байна. Lemon Press-ийн бэлтгэж байгаа контентуудыг сэтгүүл болгоод бас сартаа нэг ширхэг ч юм уу хэвлээд бас борлуулдаг тийм судалгааг бол хийж байна. Яа тэгээд цаг цаваа гаргах өнөөдрийн дугаарт өөрийнхөө бас өөрийнхөө ажиллаж буй талбарын талаар бас хуваалцсан танд маш их баярлалаа. Тэгээд ажилд нь цаашдынх нь ажилд нь өндөр амжилтыг хүсье. Тэгээд бас магадгүй нэг хэлийг үлдээсэн зүйл байвал танд бас сүлийн хэсгийг үлдээе. За ямар ч үсэн подкастнда оруулж урьж оролцуулсан та бүгдтэй баярлалаа. Ямар ч үсэн бизнесийн зах зээл улам сонирхолтой болж байна. Залуучуудад, мэрэгчлэнүүдэд өдөр тутмынхаа амьдралд одоо хамгийн хэрэгтэй зүйл нь мэдээлэл гэж би бол хувьдаа итгэдэг. Ерөөсөө бүтээмж нэмэгдүүлнэ, контент үйлдвэрлэнэ, бүтээгдэхүүн үйлдвэрлэнэ гэж зорж байгаа хэн бүхэн хамгийн чухал зүйл нь бол одоо мэдээлэл байна л да. Тэгэхээр хэрэгтэй мэдээлэлээ зөв газраас нь аваад одоо өдөр тутмынхаа бизнесийн шийдвэр гаргалтанд хамгийн хэрэгтэй мэдээллүүдийг одоо хүргэхээр зорж миний хувьд ажиллаж байна. Тэгээд Lemon Press бүртгүүлээрэ гэж хэлмээр байна. За тэгээд өнөөдрийн дугаарт маань Lemon Press компани хамтран үүсгэн байгуулагч гүйцэтгэх захирал анх хоёр оролцлоо. Тэгээд анх хоёртаас баярлалаа гэж дахин хэлхийн ялдамд бид бас нэг зураг сангийн YLP буюу залуу манлайлагч гэдэг хөтөлбөрт за ингээд төгсөгчнөр байгаа. Тэгээ ингээд ярилцах бол бас их таатай байлаа. Тэгээд таалагдсан бол энэ дугаарыг subscribe тэгээд бусад хүмүүст түгээгээрэй гэж уриалж байна.